нэвтрүүлгийн хамтран ажиллаж премиум зочид буудал. Ял ток шоу нэвтрүүлэг боловсрол сог телевизээр та бүхэнд хүргэж байна. Нэвтрүүлгээрээ бид Монголын шилдэгэн шилдэг тамирчдыг урьж оролцуулан тэдний ажил амжилтын талаар ярилцдаг юм аа. Энэ удаагийн зочин маань багийн спортын төрлөөс оролцож байгаа. Тэр дундаа шигшээ огийнхан гол тоглогч хамгаалтын ноён нуруу багийн ахлагч тоглогч юм. Төвний чадварыг үнэлж гадаадын клубудаас тоглох санал тавьж байсан гэдэг нь уур чадваргийн илтгэл юм аа. Анх лигийн багт орсон мөч эргээд дурсаач хэн урж ив яагаад лигийн багт орох болов? Ер нь яаж хөлбөмбөгийн мэрэгжлийн тоглогчийн гараа эхлэв? Ер нь бол анх бол 2 настай та. Жохон хөвгтэй гадаа н байшингийн гадаа тоглож байгаа гэдэг гэсэн харсан чинь ахтайгаа бөмбөг өшгөлөд нөхөн бүр 100 хүлэр бүр айгуу сөрхөд тод чанга өшгөлөд тэгээд ахан тэгчихсэн. Энэ гардаг хүл өмгөр явуулах зүгээр юм шиг хүл мөл нэг чанга юм байна шүү дээ. Ер нь бол яг анх хичээлж хэлсэн нь бол бодомсоос оролж хэлсэн. Тэгээд клубд ороход 2000 л ууч хэлсэн дээ. Анхны тэмцээнд сансрын зэсгчгээд зэрэгээ цээсийн талбад оролцсон. Зэрэгээ сонголт төр. Тэмдлийг авч оролж хэлсэн дээ. Тэрийг яг анх миний анхны клуб болох Улаанбаатарын Мазалаанууд клуб жоохон бахад 16-атай манай одоо дэрэнгийн хүүхдүүдтэй цэцүү бахад лигт оролцсон. Тэрөө жоогач мэдхгүй хүүхд ах нартайгаа тоглоод эхний хэдэн тоглолтод сэлгээ нэлээд сонсоо. Тэгж байгаа толгойд авах боломж болдог. Тэгээ яваа явандаа тэгэл тоглосон. Сэлгээний цоон гэдэг ер нь тоглолтыг сайн ажиглаж дүнэлт хийх боломжийг олгодог бах тэ. Хажуунаас нэг дэрэгдээс. Миний бодлоор яг сэлгээн цух хаалган дээр зогсох хоёр бол маш их юм боддог шүү дээ. Тэгээд орон хаалгах хийж байгаа нь тоглохлоор бараг зарим тоглогчнороос илүү ухаантай тоглодог ч юм уу. Тиймэрхүү юмуд айгүйх ажиглагддаг. Ийм болохоор сэлгээн цухт нэг тийм буруу юм зүйл бол биш гэж боддог. Ганган гол уран техник өндөр мэдрэмжээрээ фанатуудынхаа дунд дуурсагдсан үлдсэн уюугийн хөлбөмбөгчдийн залгамжлагч. Одоо цагийн шилдэг тоглогч бол яа харахгүй гард магна. Би түүнийг анх хараад л Монголын шилдэг тоглогч юм байна гэж дүгнсэн. Түүний тоглож байгаа арга барил, тоглолтыг ойлгож байгаа байл зэрэг нь хэр сайн. Монголдо гардаа бол хамгийн шилдэг нь. Өнөөдөр ч гэсэн миний бодол өөрчлөгдөөгүй. Нийтч тэгээд тайван, ер нь бол хүнд тосрох уу? Тийм хүн. Ер нь бол хүнд сайн найз өч чаддаг. Өнөрсөл тоглогч Монголд бол төвийн хагастар доолн, төвийн хамгаалтан дээр доолн, зүүн зүгрийн хагастар доолн те. Устыг байлдан дагуулах манлайлал, хизээд итгэж болох найдвартай байдал нь түүнд шигшээ багийн ахлагчийн тууцыг авчраад хэдийнэ 6 жилийн нүрийг үзжээ. Багийн ахлагч гэдүүн бол маш чухал л та. Ялангуяа хөлбөмбөгийн спорт талбай дээр багийн ахлагчийн хувьд тоглоно гэдэг бол маш том үүрэг хариуцлага байдаг. Тэгээд тэр үүрэг нь бол маш сайн биелүүлж чаддаг тоглогч л тоо. 2011 онд тэрээр оролцсон бүхий л тэмцээндээ гялалцсан тоглолтыг үзүүлж Монголын хөлбөмбөгийн холбооны шилдэг тоглогчийн шагналыг хүртэж байсан юм. Тоглогч бүрэл энэхүү шагналын эзэн байхыг хүсдэг. Хөлбөмбөгт өөрийгөө илүү зориулж чадсанд нь очдог гэдэгт ч эргэлзэх хэрэггүй зэ. Гард магнач Монголын шилдэг хөлбөмбөгчин гих тодтолыг нэр төртөөгөр хадгалж яваа нэг. За мэрэгжлийн тоглогч боллоо. Эхний 7 жилээ Мазалаа эрчим гэсэн багуудад өнгөрүүлсэн байна. За дараа нь Селинг Пресс гэдэг багуудад тоглосон байна. Ер нь энэ замналчин хэр амжилттай байсан гэж хувьдаадаг үндэг бай. Мэргэжлийн тоглогч гэж хэлэх нь ер нь зөв үү? За, мэргэжлийн тоглогч гэж хэлэхэд яг бүрэн утгаар бол жоохон алдаатай юм уу, жоохон
өрөөсгөл ойлголт болж магадгүй л зөвхөн хөл өмгөө тоглоод амьдралаа авч явдаг хүнийг тэрнгүүрээ цалинждаг тийм хүнийг л би бол мэрэгчлийн гэж боддог. Манад бол эсрэгээр сонирхлоор хажуугаар ажиллаа гэдэг хагас мэрэгчлийн юм үү. Тиймэрхүү статусаар явуулаарэ зүгээр л гэж байна. Монголын хөл өмгөө албаны оны шилдэгэр тодорсон. За хөл өмгөө тоглож байгаа хүн болгоно л улсынхаа шилдэг тоглож болохыг хүсдэг байх. Яг тэр мөчө хуваалцаач тухайн жил ер нь нэлээд амжилттай тоглосон гэж дүгнэдэг штэ. Тийм, тэр жил яг би яг мазалаа тоглож байсан. Тэгээд багийн бүх ачааллыг ерөнхийдөө талбай дотроос нэлээд удирдах авч явсан гэдэг утгаар өгсөн болов уу гэж би боддог. Түүнээс бол яг хөвөний үүдтэй тийм амжилт гэдэг юм бол ер нь байгаагүй яг нэг тийм баг багийн амжилт гэдэг спорт бол спорт багийн хөлбөмбөг бол спорт. Тэгээд тэр дундаа яаж харж өгсөнгө яг мэдэхгүй. Гэхдээ манай баг тэр тоглолт маш тэр жил маш амжилттай тоглосон. Харахад бүрэлдэхүүн тийм бол чанга бол байгаагүй. Гэхдээ бид тэр багуудын бүгдийг хавж аврагын төлөө тоглож хангалттай 2-0 өгчихсэн. Шилдэг гэснээс олон улсын хөл бөмбөгийн холбооны шилдэгт бас гишүүн орны хувьд санал өгдөг юм байна. Тэгээд Гардажины хувьд Кристиано Роналдод өгсөн байсан чинь дараа нь өөрийнхөө Twitter-аар би санал өгөхштэй гэдэг нэг юм болж исэн. Тэр юу нь юу болж дууссан бэ? Хэн санал өгсөн байсан бэ? Тэр яг тэр чиг сая өнгөрсөн жилийн сонгуул нэг санал оруулалт тэр. Өмнө нь бол яг намайг дуудаж байлаа өгүүлсэн. Тэгээд би баярлсан тэр үед ихшээгийн ахлагч гэж яд нэг төлөөлөд нэг юм санал өгсөн дээ баярлж байна. Тэгээд дараа жил нь мэдгүй хий өгсөн л одоорт мэдгүй сагсан одоорт мэдээг. Олон улсад гарч тоглох боломж байсан. Тэгээд ямар байдлаар ч чадаагүй гэж сонссон. Тэр яг тухайд юу болж исэн яг л өөр чинь гадны клубуд бас нэлээд сонирхож ажиглаж исэн гэж бас хүнэлж исэн л да. Гардаш шиг хөлбөмбөчнийг бол би багтаа хэрвээ гадны нэг скаут ч юм уу мэрэгчлэлтэн хэрэг явсан бол гадны нэг багт бол тоглож явах бол хүмүүс бол таамаг л тий. Би ЭФС-ийн эсэргэл зааж исэн багш хүртэл хэлсэн л дээ надад. Тэгээд би чамруу мэйл өчөө. Тэгээд чамайг би Сингапурд юм уу тэнд ихлэ тоглож үзүүлээ гэд. Би их анхандаа бол итгээгүй. Над бол тэр чинь бол хаас хол юм өрөөд чиг санагдчихсан. Тэгвэл хийсэр шиг санагдаж байна. Тэгээд тэр үед бол нэг тэгж ажил бол болгоогүй. Тэр нь над руу мэйл өчөөд ингээд контакт үүсгэсэн. Би зөв яг тэрнтэй сарилцаж уусан чадаагүй. Тэгээд дараа нь яг хоёр дахь боломж маань их юм бол яг манай серб сэлжүүлэгч маань Шивэнд ажиллаж хагаад нутаг ботсон. Тэр хугацаанд намайг яг чамаг энэ хоёр клуб хоёр багт шалгуулсан юм аа. Нэг нь дээдлэг, нэг нь 2 дугаар дивизионд хоёр баг байна. Хоёр дугаар баг нь бол баталгаатай. 2 жилийн өмнө би нутагтаа очихдоо гардааг тоглуулахаар 2-3 клубтэй уулзсан юм. Үүнийхээ дараа мэрэгжлийн төвшин тоглохыг хүсэж байна уу гэж асуухад тэр тоглохыг хүсэж байна гэж байсан. Гэвч яг тэр цунаа гэрлэж хүүхэдтэй болох гэж байсан болохоор өөр улсад тоглох боломжгүй байсан юм л да. Дээрээс нь тэр залуу тоглогч биш шүү дээ. Түүний насан дээр тоглогчид гадаадад гарч тоглоно гэдэг гэр бүлийн амьдралын хүнд амаргүй болдог. Хэрвээ тэр сербид очисон бол дээд лигт нь биш юм а гэхэд 2 дугаар лигт тоглох ур чадвар түүнд бий гэдэгт 100% итгэдэг. Олон чи наанаас юуга өчүү гэрмтэй бүрдүүлээд онгоцныхоо зартлаад байгаа түрээ дээр гэсэн. Ямар өчүү гэрмтэй? Яг нөгөө нэг тийм тоглож болно гэсэн бичиг авч явах хэрэгтэй. Яг одоо л тэгдэж шít. Энэ тамирчин чөлөөтэй танаа сербид лиг тоглож болно гэсэн тиймэрхүү бичиг байх хэрэгтэй. Монголдсан гадаадын тамирчид хэрэгтэй зэн тэр бичгээ заавал холбооноос аваад явуулдаг. Тэгэд болоогүй гэдэг нь юу гэсэн үү? Нөгөө нэг бичгээ бол хөөцөлдөж болно. Тэгээ гол нь нөгөө нэг зардал мөнгөн дээрээ жоохон юм уу. Би яг тэр үед бол танилдаг хүн бол нэг байгаагүй. Найздтайгаа хоёулх нь ярьж байгаа л хэл сайн чадахгүй. Найзаас асуувал манай очроо найз очролт гэдэг тэр нэг зүйл гэж ярьж байгаа л ингийн чиг гэж чи ингийн хоёлаа хөөцөлтэй гэл. Тэгээ хөөцөлтэй. Тэгээд манай хүн хөөцөлтөө манай хүн хөгжөлтөө манай миний менежер бол яг тэгээ менежер ажиллахыгээд онгоцны юу виз тэр үед визийг яаж авдгийг сайн мэдэхгүй Монголд байдаггүй манай хүн судлаад чи беж явах хэрэгтэй байна бежэн лөө яваад буцаж ирээд тэгээд хоёлаа явах юм байна гэд ярьцдгийг ярьжсэн тэгэхээр чи оюутан байсан юм шиг санхүүгийн хөдөл их онсон тэрэн дээр онсон гэж боддог түүнээс ш дараа нь утгад бол визний асуудал бол гайгүй байсан л Хөл өмгийн үндсэн техникийн нэг нь спортын үндсэн техникийн эзэмшний дүр аягүй хэцүү гэдэг шүү дээ. Одоо хүүхдээр бол нэг суур болсоорлоо эзэмшээд үсгээ сураад одоо тоогоо бодоо сурна гэдэгтэй адилхан л да. Тэгэхээр яг ийм юм нэг бол Монголд нэг системгүй нэг яг клубын хэмжээнд хөл өмгөж өгч сурсан маш бага байдаг байхгүй. Түүнээс гардаа яг энийг сурсан.
Энийг сурцсан болохоор дээр нь толгой нь маш сайн ажилладаг учраас гарт бол гадаадд одоо манай Монголоос бол миний харж байгаа тэнцэг цөөхөн хүмүүс юм бол нэгээс харамслаан тэгээд манад ирэх одоо 200 бичигддэг уусад скаут хийх гэж байхгүй те Азад те ядаж Солонгос хэндийг болохгүй Хятад руу Вьетнам руу Таиланд гэдэг ч юм уу те Малайзийн дээр бол гартагд бол тоол боломж өгнө гэдэг хангалттай байсан гол нь жоохон насны явцлал да. Шүү өгт Лүмбэн гарав бол хамгаалтын гол ноён руу байсан. Лүмбэн гарав шгшөөгөөс зодог тайлсны дараа хорьч нүд зас шгшөөгийн хамгаалт түүний хамгаалтан дээр хэдэд тоглоод өнцөн штэ. Гэтэл түүний хагас түүний хамгаалагч гэдэг хоёр ч юм бол асар их одоо юудын зөрүүтэй хоёр байрал хийх үйлдэл нь тэр талбайг унших байдал нүртэл хоёр зөрүүтэй байтал энийг яаж зохицуулж тоглолт юм бэ? Манай Монголын шоугийн багийн халуун Лүмбэн гарав гимцний дараа гартаа бол түүний хамгаалт руу сайд манай түүний хамгаалтын хүмүүстэл байсан л да. Төвийн амгалт руу ортолж одоо шгшөөд аягүй том өргөтэй байсан. Хэрэв Лүмбайх гимтээгүй насан гайгүй байсан бол гард төвийн асар толгонд шгшөөд төшөө том өргөрөл бол өгөлөөсөн л та. Ганц хэд тоглолтуудаа дараагийн шатн чагарч болохоор ч юм уу те. За тэгэд Лүмбайхыг Лүмбэн гарахыг байхад бол амар байдгүйсэн их итгэх ардаа итгэх хажууд маань итгэж ийн барыг баруун гар байна. Би өөрөө зүүн тал тоглоно тэгэд Лүмбайх баруун тал тоглоно тэгэхээр яг гоо ингэ намаагийн бөмбөг зүүн талаас зүүнээс баруун талд намайг давхад миний ард хүн байна гэд алдахгүй энэ зогсож байгаа хэд бол гоё байдг ус. Тэгээ дараа нь байхгүй болсон дараа нэг ганц хоёр тоглолт нь маш эвгүй санагддаг ус. Ганцаараач юм шиг. Дараа нь тэгээд тэнд аягүй хордон тасдаг юм байлаа. Тэгээд яг төвийн хамгаалалтанд тоглоход бол яг нөгөө нэг би өөр их таг хамгаалалтанд их олон жил тоглосон болохоор нэг голын боломжууд аягүй хордон урд үүсгэдэг байсан юм. Тийм боломж аягүй чадвар сайтай гэж боддог өөрөө. Тэгээд ард гарсан болохоор Тэгэхэд нэг шугам харагчлахаар тэр мань айгүй хэцүү санагдаад тэгээд уртлын хүмүүстэй их заадаг ус. Ингээд тоглол. Ингээд өгөхөд ингээд нэгдэд энэ шигэ шилжүүлэх амрах юм аа, амрах юм аа гэдэг юм. Нөхөлөн мөхчаг нэг байрлалын хувьд айгүй хорд урд нь солигддаг болохоор тэгээд яриад дуусгах дараа дахиад өөр момент гаргахлаар нөгөө хүн ойлгодог ч юм уу. Тиймэрхүү байдлаар айгүй хөөсөн. Тэгээд тэрэндээ бухимдах ч юм уу. Тэгээд талбад айгүй тийм нервийн байдлыг хордог ус. Ул бөмбөгийн тамирчид маань одоо ер нь улиралд нэг тоглосон улиралдаа хэрэг хэмжээний цалин авдаг юм бол Юу нэг одоо топ тоглогчны хэрэг цайл авд юм бол дундаж тоглогч эсвэл онор тоглогч нь ер нь цалингийн тухайд. Тэгээд яг цалингийн талаар бол манайд саксиг бодвол хүлэн бүгэн арайж байгаа хаалттай байдаг. Тамирчид мань өөрсдөө уг нь бол клубтэйгээ тохиролцоод ч юм уу ингээд хүмүүсээ зардаг байхад манайд бол тийм байдаг бол эсэргээр тамирчинтайгаа ингээд клуб нь харилцаад энэ жил хүн гэрээнд дуусах бол энтэй яриа ч юм уу тиймэрхүү байдлаар клубуд нь хүлээдэг юм уу худалдаж авахыг хүсдэг ч юм уу тийм хүн байдлууд үүсдэг. Тэгээд яг тэр нөгөө клубуудын санхүүгийн асуудалтай холбоотойлох л үнэтэй тамирчид тэгэл топ зэрэглэх тамирчид байгаад хэрэгтэй шиг шиг. Ер нь тийм хэрийг хэнийг авах вэ? Миний хувьд л яг эрчим тоглож байхдаа сүүлийн жилүүдэд цалин жил сараар цалин зодлоо 300-350 л авчихсан. Сар тун? Сард. Сайн 20 цай хүрхгүй. Үгүй тэгэж бол тэгэж. Одоо ч гэсэн тийм үү? Одоо яг дэжлэг байна. Ер нь яг хэцүү шүү дээ. Одоо яг хөлбөмбөг хөгжөөд хүмүүсийг таниад маркетинг айгүй маш муу ажилладаг гэж боддог миний хувьд л. Клубуд маань ч юм уу, клубуд тэгээд өөрсдөө холбоон ч юм уу, клубуд нь тэгээд яг тийм тусгайлан ажилладаг баг байхгүй болохоор тийм нэг тамирчдын юм бол байхгүй. Манай Монголын хөлбөмбөг маань олон улсын хөлбөмбөгийн албаны чансанд 200. За ер нь бол тэр авцал ингээд эргэж тороод нэг тийм шиг байрагтдаггүй. Тэгэл манай тоглогчид авиаста гэдэг. Зөвхөн авиас энэ чансыг дээшлүүлэхгүй ма гэдгийг л харуулад байна шүү дээ. Тэгэхээр юу хийх шаардлагатай вэ? Тэг. Миний хувьд шигшээ тоглож байгаа чансаны хамгийн оргил болох 165 л 67 үед хамгийн доотлолтонд дээдлийн зэгтэнч доотлын зэгтэнч байж лээ. Яг энэ дээр юу миний бодлоор бол юу ажиллах вэ гэхээр ганцхан байнгын бэлтгэл суулгалт хэрэгтэй гэж байна. Тэгэхгүй яг шигшээ дуу шигшээ тоглох болохоор 2-3 сарын өмнө хүмүүсээ цуглуулдаг. Тэгээд бид нар яг нөгөөд үл нэг зэгцэрж амжиж идэлт дуустдгүй ч юм уу тактикийн асуудал ордог ч юм уу. Тэгээд ер нь бол тактик гэж асуудал бол маш том асуудал юм билээ. Зөвхөн бие бэлдээл очоод тоглоод харанхуугаар хэвээх тоглож ирсэн билээ. За хоёулаа хэсэг хугацаанд завсарлаа. Ял ток шоу нэвтрүүлэг үргэлжлэж байна. Нэвтрүүлгийн маань энэ удаагийн зочноор Монголын хөлбөмбөгийн шгшөөгийн хэлгч Гард Магна оролцож байгаа. За Гарда одоо бас нэг юм асуулт байна. Бид жил болгон л талбай дээр Азийн шилдэг багуудыг
За бүр холын Европын шилдэг улсуудыг гэдэг юм ахад Азийн шоугодыг хүлээгээж авч тоглоомор байна. Гэтэл бид нарт юу вэ гэхээр талбаа нь байна, үзэгч нь байна. За мөнгө байгаа уу гэдэгт бол би итгэлтэй. Мөнгө бол босгож болох. Гэтэл бид нар 4 жилд нэг удаа болдог нэг тоглолтыг л хүлээдэг дэлхийн арга орцсон шатны тоглолт. Өөрөөр энэ дээр ажиллах боломж юу хэр байд юм бол? Сая дэлхийн арга орцсон тоглолт гээд Азийн аргын Азийн цомын орцсон тоглолт бүх тоглолтууд ганцхан тоглолтоо шийдэгцэн л дээ. Тимортод орсон тоглолт. Тэгээд тэрэн дээр бид нар хожигдсноор маш их тэмцээнийг алдсан. Жочоос тоглох, юмч тоглох тоглолтуудыг бүгдийг алдсан. Яг о тэрний харгаа гарч юм одоо тэмцээнгүй болсон байгаа. Тэгээ одоо жилд ерөө тэмцээн байхгүйсэн манай шинэ удирдлага маань тэмцээн байхгүйсэн бид нар нөхцөл тогтолтуудыг жилд нэгээс хоёр удаа ч юм уу жилд нэг удаа заавал зохион байгуулна. Нөхцөл тогтолтод орж ийна. Тэгээ олон улсын нөхцөл тогтолтод бид нар орж ийна гэж хэлж ирсэн. Тэр тогтолтууд маань тоглолт болох байхаа гэж би бодож байгаа. Тэр тогтолтууд болох юм болсон хүлэн бүгд хүмүүс их үзэн сонирхон дэмж хүмүүс бол их байх гэж боддог. Ер нь бол спортын сэтгүүлчд дундаа их ярдэ. Өөрөө чи ухаалаг тоглогч аа гэж ухаан зарч тоглодог тоглогч аа. Тэгээд дасгалжуулагч болсон хүмүүс бол ер нь IQ өндөртэй хүмүүс их дасгалжуулагч болдог. Амжилтанд хүрч байгаа дасгалжуулагч нь IQ өндөртэй дасгалжуулагч нар байдаг. Тэр өөрөө ер нь дасгалжуулагч болох замлаа эхэлцээ яваа юу? Ер нь дасгалжуулагч болъё гэж бодож байгаа юу? Тэг ер нь дасгалжуулагч болъё гэж яг шийдэг байсан 10 жил өгтөө. Дасгалжуулагч ажлыг хийж үзсэн. Анхандаа үнэхээр хүнд хэцүү санагдсан. Хууралт яасан бэ? Хууралтаа гэж хөө зүүнээр тайван баруун зүүн. Саад гоп. Дэм хоёр дрибл. Заа одоо хоёр цоо. Секенд дрибл. Хоёр цоо юу юм блэ? Хоёр цоо. Зааг нь хоёр цоо. Ард магнай үндсэн техникүүдийг өндөр хэмжээнд эзэмшснээс гадна IQ өндөртэй тоглогч гэдэг олон удаагийн үйлдэл шийдвэр тоглолтоор харуулж байсан юм. Тиймдээ ч хөлөмгийн ертөнцийнхэн түүнийг ирээдүйн шилдэг дасгалжуулагч гэж өндрөөр хүлээдэг. Өнөөдрийн хүртэл гардаа хөлөмбөгт тоглогчийн хуваар суралцж байсан бол одоо өөрийн мэдлэг ухаан, ур чадварыг дараагийн үедээ туршлага болгон үлдээх үүднээс дасгалжуулагчийн замлаа эхлүүлээд байгаа. Серб мэрэгжилтэн Бралушич түүнийг гараас нь хөтлөн дасгалжуулагч болох замд нь гаргаад байгаа ч. За гардаа бол би дасгалжуулагч өөр их том амжилттай нөрөх боловч сардаа. Яагаад гэх юм бол гадны том дасгалжуулагчдын ингээл хараад шинжиж явахлаар бол ер нь сайн тамирчи сайн дасгалжуулагч болдоггүй. За шилбэл Марадоно төр шиг л да. Марадоно бол бүх юмыг ур чадвараар шийддэг гэсэн Майкл Жордан ч юм уу те. Бүх юмыг ур чадвараар шийддэг гэсэн бол толгой ажиллах шаардлага байдаггүй. Төлөө төр нь дасгалжуулагч амгийн чухал юм толгой ажиллах ёстой шүү дээ. Одоо шилбэл Гвардиола гэдэг мэдэн шүү дээ. Барселонад Байерн Мюнхэнд одоо ямар мөнгө сэлжүүлж байгаа вэ? Тактикийн том хөшлөг үүсгэж тавьчихж байна. Энэ дасгалжуулагч бол өөрөө тоглолтын үе сайн тоглож байсан гэхдээ толгоогоороо тоглолтог гэсэн. Тоглолтыг өдөртдөг, найруулдаг тий. Одоо шилэн сүүлд бол Зидан бол дасгалжуулж болсон гарч ирж байна л да. Яг нөгөө дээрээс зааж өгөх хүн байхгүй болохоор юу хийхээ сайн мэдэхгүй яадгийн чсэн яг өөрөө хар туршлагаараа гэдэг юм болохоор маш их алдсан байлаа. Тэгээ ер нь бол тоглолч дасгалжуулагчийн статус бол хоёр өөр үүдгийн байлаа. Тэр яг тэр үедээ бол мдээгүй. Сүүлдээ яваанда ажиллаж явах хугацаанд маш их мэдэрсэн. Тоглогч бол зөвхөн тоглолтонд анхаар ал бие бэлдэх тоглолтонд бэлдэхдээ дасгалжуулагч бол дасгалжуулагчийн ажил бол арай ондоо хүүхдүүдийг бэлдэх, багийг яаж бэлдэх үү гэдэг талаас нь маш их суралцаж ажиллаж байгаа. Гадаад манай ахлах дасгалжуулагч маань ингэж нилээ их зааж өгч зөв чиглэлд ингэдэмээ гэдэг гэж оруулж гисэн. Монгол одоо яг Вайкан гэдэг серб дасгалжуулагч байна л да. Энэ юм болоро UEFA-гийн А зэрэглэлтэй. UEFA-гийн А зэрэглэлд бол одоо Европ төрөл аяга хоор гэдэг. Тэгэхээр UEFA-гийн А зэрэглэл авсан тас энэ сервисчлэгч хажууд байгаа гардаг өдөр аяга том болсон. Энэ хувь тулчин үүднээс гад Монголын хөлбөмбөгт Монголын спортод асар том ирээдүйд хувийн нэр болж магадгүй. Тэгэл энэ дасгалжуулагч бол яг нэг гадны клуб үчиг бэлтгэлээ хуваарилждаг. Тэгэ тамирчдын салхигын бүдээ зэрэгэр сахдаг. Гардаг өдөр яг энэ бүхний хажууд байгаа. Тэгэхээр гардаг өдөр ирээдүйд энэ хөлбөмбөгийн салбарт Монголын хөлбөмбөгт асар том юм хөнийг дасгалжуулагч яваар оролцох боломжтой. Professional coach
Бид хамтдаа 3-4 жил ажиллаж эхлээ. Би 18 хүртэлх насны өсвөрийн багийг дасгалжуулахад гаритаа миний туслах байсан. Чигшээ багийг дасгалжуулахад тэр миний тоглогч байсан. Бэрэн клуб дээр ч залуу тоглогчдыг хөгжүүлэх маш том төлөвлөгөө төслийг хэрэгжүүлэхэд тэр хамтдаа байгаа. Өнгөрсөн жил бид залуу тоглогчдоор багаа бүрдүүлж анхудаа лигийн тэмцээнд оролцсон. Эдгээр гардаа өөр баг тоглож байсан ч тэр надад тусалсаар л байсан. Тэр бол дэрэн клубийн нүүр царай болсон тоглогч. Миний хувьд энэ маш чухал. Тэр миний юу хийх гээд байгааг ойлгодог учраас их дэмждэг. Тиймээс ч би түүнд ирээдүйд нь сайн дасгалжуулагч болох тал дээр нь өөрийн чадах чинээгээр зааж зөвлөхийг хичээж байгаа. Миний бодлоор тэр сайн дасгалжуулагч болж чадна. Гэхдээ мэдлэгээ дээшлүүлж суралцах хэрэгтэй. Хүмүүс дасгалжуулагч болно гэдэг их амархан юм шиг боддог. Үгүй шүү дээ. Маш их шархуу хөдөлмөрлөхийн хажуугаар байнга суралцаж хөгжиж байх хэрэгтэй юм. Ирээдүйд тэр сайн дасгалжуулагч болж чадна. За одоо хоёулаа шгшөө гэж талаар ярилцъя. Шгшөө гэд 2003 онд эхэлж багтсан байхаа та. Хэдэн тоглолтод оролцсон? Ер нь шгшөөгийн карьера ер нь хэр амжилттай байсан гэж дүгндэг вэ? За Гард Магна хөтөрийн хувьд бол 2003 онд анх Зүүн Азийн тэмцээнд шгшөөгт дуудагдсанаас хойш одоо ер нь 10 гаруй жилийн шгшөөгт бол эрчим хөлөвт хамт тоглож одоо нэлээд олон жилиг бол хамтрагчаар одоо миний яг хамтран тоглогчоор нэлээд олон жилиг одоо өнгөрөөсөн байна. Ер нь яг гол гэхээс илүү би миний өөрийн гол гэхээс л яг нэг баг яг хожих шаардлагатай юм яг оноо авах шаардлагатай тоглолтын дээр гол хийсэн гол бол чухал санагддаг. Яг миний хувьд бол яг гол гэхэд их тийж олон гол хийгээгүй. Шилдэг гол. Силинг пресс Гард Магна. Баясгалангийн Гард Магна. Силинг пресс багийн хамгаалагч Баяр Үргэ. Яг одоо гол хийснээр гэж юу вэ? Хорхон клубийн хаалган талбайн төвөөс оруулсан энэ гол 2015 оны шилдэг голоор тодорч байна. За, бичлэгэн дээр харагдаж байна. Задус битний хөтөлбөр сонирхч бид бүхний бахархал болсон гагдаа нэг тамирчин Гард Магната хөтөл үзүүлээ өшөө сайн хадгалаад тийш дөхөө. Сүүл зүүн тим ордсон тоглолтыг гард бол гард бол яг төвийн амлаж хөтлөө араас хамт найруулгад оролцоод байгаа байхгүй. Тэгэхээр гардтай шиг тамирчин бол Монголд бол их ховор. Тэгээ хөвжөлтөө маркер гэдэг юм шиг хамгаалагсан хамгаалаад хамгаалагсан гол хийж шүү гэд. Тэр яг айгүй хүмүүс жоохон шигийн айгүй ярддаг. Тэг хоорондоо ярьж тоглолт. Миний дамжуулсан Лүмбахт бол Лүмбах гол гэсэн. 2008-9 онд би Eagle-д байхдаа нэг хилцүүлэг хийжсэн юм аа. Тэгээд хөлбөмбөгийн холбооны талаар, хөлбөмбөгийн хөгжлийн талаар. Тэгэхэд манай Ахмад үеийн тамирчид, залуу үеийн тамирчид гэсэн оролцоод өөрсдийнхөө үзэл бодлыг илэрхийлгээд яг үүндээ сонсно гэж бодоогүй маш олон хачирхалтай зүйлсийг сонсч ирсэн. Одоо тэр зүйлсүүд ер нь байхгүй зүгээр хуучин нь одоо 10 жилийн өмнөх бодох юм бол Шгшөөгийн бэлтгэл сургуульд одоо явах зардал байна. Одоо хувцлалт гэдэг одоо бол байхгүй асуудал. Газараар явдаг гэсэн тэгдэг дамждаг гэсэн тийм асуудал одоо байхгүй. Аль болох тамирчтай ядраахгүй хурдан явуулах гэсэн тийм. Тэрний болгаарч юм уу зарим тэр оролцсон тамирчид маш ихшээ дахид дуудагдааг. Маш харамсалтай юмсан. Тэр би л тэнд маш их харамсдаг. Оролцсон тамирчид ч ихшээ дуудагдаад ялалт, материалт. Тэнд орсон тэгээд тэгж ихшээ дуудагдааг. Нэг ч удаа дуудагдааг тийм. Тэр баг хөлөмгөөдсөн байсан шүү дээ. Тэрэнд орсны хадлаа. Өөрөө тэр болсон нь бол өөрөө л байсан. Ямар ч шишээд бол тэгэд удагдаг. Хаанцалтай юм. Өөрөө ч нэг ярьцлагыг өнсчээсэн чинь манай тамирчид гадаад тачхараа илүү сайн тоглоод байдیں۔ Дотоодынхаа тэмцээнд болохоор бие бариад нэг сайн тоглож чаддгүй ма гэж хэлсэн. Уг нь бол хөлөмгийн фанатууд үзэгчийн ойлголтоор бол фанаттай үжиж улам илүү тоглоомор юм. Тэгэхээр юу нь өөр болоод ингээд үзэгчдийнхээ өмнө бие барьж тоглоод байгаа юм? Тэгээ тоглолтод орох хандж байгаа хамтлагад бол маш их төвлөрдөг гадаад гэдэг нь дотоод гэдэг те нөгөө нэг гадагшд өднөөс гаднаас ярьж байгаа юм айгүй хүмүүс сонсдог болохоор тоглолтондаа мөрөө орч чаддаг юм шиг санагддаг. Гаднаас өөө чиг үгээ чи болоо наатаа суулга гэх мэт нөгөө түн сэтгэл зүйн дараа давдаг юм уу. Яг л бол тэр бол үнэ. Тэгээ манад хамгийн том асуудал бол нэг тамирчны сэтгэл зүй бэлтгэх тийм тасгалжуулагч тийм байхгүй. Багийн нөгөө сэтгэл зүй гэдэг зүйлийг ерөөсөө тийм шигшээ багт юус авч үзэж байгааг болохоор
маш их хамгийн том алдаа болдог учраас маш тайван тоглолдог. Одоо бусад одоо талбай дээр одоо 11 тоглолчдод янз янзын авиртай тоглолчнор байж байдаг шүү дээ. Тэр болгон дээр бас өөрөө нөгөө нэг тайван хүн учраас бас талбай дээр тэр нь бол харагддаг. Хөлбөмбөр нь боли зодог тайлаа гэсэн бодлоогоо юу ер нь хизээ болох бол болол. Тэгээ би яг тэр нэг сүүл тэр тоглосон тоглолтын дээр яг өөрөө зодог тайлаа гэж бодоог байт. Гэхдээ тамирчдаа бид бүгд тоглосон тамирчдаа багийн ахлагчуд би баяр хүргээд баярлалаа хамт тоглосон гэж хэлснэг тэрийг буруугаар ойлгож зодог тайлах гэж байна тамирчин гэж бодсон юм шиг лээ. Тэгээд фейсбүүкээр ч юм уу тэгээд зэрэг тарсан. Тэгээд би тэр яг тийм бодвол байгаагүй. Зүгээр яг хамт тоглосон бүх зүтгэж байгаа хүмүүстээ би баярлалаа. Баярлалаа шүү гэдлээ. Монгол улсын төлөө тоглож байгаа гэж. Тэгээд хэлсэн. Тэрийг мань буруу ойлгосон. Болоог байгаа. Болоо. Надаас илүү тамирчин гарч ирвэл би болон тэрүүд гарч ирэхгүй би дайжлаа. Ахлахын дуудаа байна. Ер нь манай шгшээ багийн тамирчид захлагч хөөр үнэлэхэд ер нь хэр уур чадвартай вэ? Цаашид амжилт үзүүлэхийн тулд за байнгын бэлтгэл сургалтаас гадна өөр юу хэрэгтэй вэ? Би яг шгшээ багийн ахлагчийн цуцыг би яг нөгөө өөрөө мэдээд өөрөө аваад өөрөө өгчдөг юм бол биш. Тэрийг нөгөө шгшээ багийн шигийн дасгалжуулагч тамилддаг болохоор хүмүүс тэрийг бас зөв ойлгосоо. Тэгэхээр яг хариуцж байгаа үедээ бол би мэдээж дараагийн үнэ яг энэ байгаасаа ч юм уу энэ болох чадах юм байна гэсэн бодлыг би дараа нь хайдаг. Тэгээд дараа нь засгалжуулагчтай би зөвлөгөө өгөх ч юм уу надаас асууж магадгүй шүү дээ. Тэр үед нь би зөвлөгөө гэсэн бодол байдаг. Одоо манай шгшөөгийн тавталгааны шугам юу нэр вэ? Тавталгааны шугам залуу одоо шгшээ бол яг нэг уналтанд орох гэж боддог. Яг нэг үе. Одоо яг тэр уналтанд болох байхаа гэж боддог. Миний бодлоо. Гэтэ би тийм байгаасаа шгшөөг тоглосныг цалин авдаг. Төлөө авсан сүүлийн жил яг шинэ өдөрлөг гэж өгсөн шүү дээ. Тэр сүмнээс өгдөг ус. Тэрнээс өмнө нэг урамшуул гэсэн нэг удаа авч утсан нэг удаа. 13 жил тоглож байх тоо. 12 жил тоглож байх тоо шүү. 11-т нь цалин аваагүй. Нэг л удаа авч утсан. Нэг удааг нэг тоглож байгаа хугацаанд л одоо яг бол шгшээ боёоцсон санхүүн яадаг юм гэдэггүй. Тэгэхээр тоглож байгаа хугацаанд цалин жуулнаа л гэсэн тийм. За дахиад хэсэг хугацаанд хойлоо завсарлаа. Амисыг төрөлхийн чадварыг олдмол гэдэг баха. Ер нь энэ хоёрын ялгааг өөрч нүвд юу гэж дүгндэг вэ? Юу гэж боддог вэ? Миний хувьд бол айгуу гоё. Би яг энийг хэлий гэж боддсон. Асуугаа үзсэн. Төрөлхийн гэдэг авиасыг бол хүүхдүүд хөгжүүлэхгүй айгуу хайдаг. Олдмол гэдэг бол мэдээж хөдлөмөр 100% хөдлөмөр 99.05 ч юм уу авиас хөдлөв авиас ч нөгөө төр нь хөдлөмөрлж иж болдог. Тим хүүхдүүд зөндөө байгаа. Би авиастай хүүхдүүд хайж байгаа нь айгуу бүр олон байна Монгол. Жохон амжилт гаргаад багс нь үг хэлдэг, даадгүй яваад өгдөг тийм хүмүүс. Тэгээд тэр тиймэрхүү юм дахиад нөгөө нэг тогтмол юм арал хөгжүүлнэ гэхэлээ. Явах гээд байна л. Тэгээд дахиад нөгөө тэр яа харахгүй ингээд хөлбөмбөг ярихлаар ганцхан миний нөгөө амжилт биш. Багийн спорт дахиад нөгөө холбогдож байгаа байгууллагууд гэхэл холбоо, спонсор ингээд бүх юмуд нь орж байгаа болохоор бүгдийг нь хамж ярихгүй бол болохгүй болчиход байна. Гарт Магна одоо клуб шигшээ багтай тоглохоос гадна спортын замлынхаа хоёр дахь хаалгыг нэгээд байна. Түүний дасгалжуудаг дэрэн клубын хөвгүүд дээгийн тэмцээнд туршлага заах ахнартайгаа мөр зэрэгцэн өрсөлддөг. Өрсөлдөгөөс гадна санаанд оромгүй үр дүнгуудыг өнгөрсөн жилийн лигийн тэмцээнүүдэд гаргаснараа тэд олон хүмүүст найдвар төрүүлээд байгаа юм. Насны ангилалдаа дарахлагдж, улсын аваргад нэг удаа бус төрүүлсэн учраас тэд цаг нь болсон гэж үзээд дээд лигийн өрсөлдөөнд нэгдээд даруй жилийн хугацаа өнгөрөв байна. Залуу тоглогчдын сүрприз амжилт серб дасгалжуулагч Божислав Бралушич болон Гард Магнатай салшгүй холбоотой юм. Серб дасгалжуулагчийн талаар одоо нэлээд яриач. Энэ хүнээс сонсож байхад ер нь энэ хүнээс дахиад сонсож байхад ер нь сайн зүйл Монголыг хавчирч байгаа гэж хүмүүс их яриад байна л да. Хөлбөмбөгчөд сэтгүүлчэд ялангуяа. Намайг Монголд ирэхэд надтай хамгийн түрүүнд холбоо тогтоож хамгийн ихэр тусалж дэмжсэн хүн бол Гарда. Тэр миний тоглогч гэдэг чи амьдрал дээр тэр миний хамгийн сайн найз их зөв хүн шиг санагддаг. Ажлын үед бид бие биенээ хүндэтгэж нэгнийхээ ажилд хүндэтгэлтэй ханддаг. Төрүн эхэлж байсанчлан тэр бол хамгийн шилдэг тоглогч. Тэгэхээр хамгийн шилдэг тоглогч нь надтай ойлголцож нэг шугамд алхана гэдэг миний хувьд маш чухал. Ах яг мань хүнийг дасгалжуулагч ирэхэд хөлбөмбөг бас нэлээд жоохон багуу жоохон бууцсан тоглолт. Хойноосоо шууд
хаг самгалт руу хаг самгалагч руугаа амжилт гоогоор урагшин уртлын шиг руу уралдуулсан тоглолтод авих байдаг гэсэн. Тэр тоглолтыг ер нь бол эрчимдэр засч өгсөн хамгийн жижиг клуб болгож гэсэн эрчмийг. Тэрэнд нэг тэрний ачаар өнгөрсөн жилийн лигдсан битээр ингээ суугаад ирээд үзэж байхад мэн аналын сэнэлтэд тоглолт болгон дэр ингээ ирээд ингээ хоронд их энэ жилийн багууд бол маш сайн гоё бол тоглолт үзүүлэх гээд оролдог болж гоё бол яаж тоглолт яаж ямар уцуу болохгүй байгаадсан тоглохыг хүсэж байна. Энэ хамгийн чухал номер 1. Дараа нь мэдээж арга барилаа болоод тоглоод ирэхлээр хүмүүс бүр их үзэж таалагддаг болно гэж. Тэгэхгүй хүмүүс ирээл үздэг энэ нөхөр бодоод буцаагаад ингэж боддог болохоор хинч сонирхол байхгүй. Голд нь авиастаа бизнесээ бүгд зүрхгүй болохоор чинь хин тэрийг гүйжэг нь хараад авиастаа гэж мэдвэд тэгээд. Тиймэрхүү юмгийн манай хүн их дэлгэрүүлсэн төвийн хамгаалагч, захын хамгаалагч болж болдго юм аа. Захын хамгаалагч руу шилждэг нь хоёр захын урагшаа тогтлоход орд юм уу? Яг Европын одоогийн хэрэгжүүлж байгаа бүх арга барилыг манай хүн шууд Монголд шууд суулж өгсөн хэрэгтэн дээр. Тхийн тулд ирээд манай хүн маш их хөдөлмөрлсөн. Юун дээр альсан байгаад хамгийн ихдээ техник. Техник бол 1000 тактик гэдэг хэрэггүй юм байна гэдэг үзээд манай шууд тэр техник дээр маш их хэлсэн. Одоо яг эрчмийнхэн бол би мах бодоор хоорондоо бүр хэрэгэлдэв. Сүүлдээ нэг нь зарим тамирчтанд би энэ чадахгүй гэж бүр хайж өвчсөн тамирчдсан байгаа. Би буцаж өөрөөсөө бодоод хөлмөгд үнхээр хайртай юм буцаал зүгээр дэрч байгаа. Уучлаарай. Сүүлж өгчөө. Би ингэ тгийг хэл. Одоо залуу хүүхдүүдийг авч бэлтэж байгаа тай. Тэгээ ер нь дэрэнгийн залуу хүүхдүүд одоо гарч иж байгаад ихэм доолох хүүхдүүд ээ гэж их хүлээлт байна л да. Ярины харахгүй сев тасгалжуулагчийн ач хавь болоо гэж бодоод байна. А чиний хувьд одоо яг клубтэй ямар үүрэг оролцоотойгоор явж байна? Мэдээж нас харуулсан нэг тасгалжуулагч 15 нас ч юм уу 13 доошоо хүүхдүүдтэй ажиллаж байгаа. Тэгээд яг тэр үнээс бол мэдээж сурж байгаа. Өдөр болгон л сурж байгаа. За 11 та хүүхдүүд одоо бараг жил гаруй явж байгаа хүүхдүүд. Тэгээд сая улсын аврагт ороод 8 улсын аврагт яг уу эхний тэмцээн болохоор жоохон сандарснуу ясна гэсэн оролцоогүй. Гэтэ манай хүүхдүүд илтгэл сургалтыг маш сайн хийж байгаа. Тэгээд яг клубын хувьд гэх юм бол ирээдүйтэй нь бол ирээдүйтэй. Гэхдээ миний айж байгаа зүйл бол одоо өдөр дээд сургалт орно. Тэгээд дээд сургалт орохоор нэг ар гэрийнх нь одоо хөлбөмбөгө болоо ч юм уу. Тиймэрхүү дарамт ирэх үед л гэж байна. Гэхдээ бид нар клубуд манай клуб тасгалжуулагч, тамирчин, гэр бүл гэсэн юм уялдаатай маш их харилцдаг учраас тэр асуудал гарах нь арай баг болох гэж. Ямар нэг асуудал гараад тамирчин бэлгэлд ирэх бол бид нар тамирчин лугаа залгах нөгөө нь утсан авахгүй шүү дээ айгаа ч юм яг тийм бол бид нар эцэгтэй холбоо юм. Ингэж л нөгөө нэг ямар нэгэн хөгжлөрөөл их явуулах гал үзээд байгаа бол арга барилуудаар янз бүрээр үзэж байгаа. Серв тасгалжуулагч маань хөлбөмбөгийн холбоотой үг нэг хамтраад ажилчвал хурд үнтэй юм шиг санагдсан. Гэтэл хөлбөмбөгийн холбоотой асуудалтай гэж сонсон юм уу? Яг нөгөө төрөний жишгээрээ тасгалжуулагч номер 1 байна гэдэг дээр л их алдсан юм шиг тэмцэн шгшээ баг яваад Романо жоогоор өөрийнхөө байлгах гэдэг хүүхдүүд нь өөрсдөө гүйдэлтэй. Тэр хүүхдүүд сая шгшээ баг дээр бүтээр цуг ажилсанд 16 насны шиг өдөр Монголд болсон шүү дээ. Тэндээ тэгээд хүмүүс их яагаад 19 нолор хожигдсан? Яагаад бас нөгөө тактикийн талбай дээр авч байгаа Монгол талбай дээр тоглож байгаа бол Монгол хизээч хамгийн ихний тоглолтыг хамгийн том багтаа хийдэг Японтой. Тэгээд бид нар юугаач мэдэхгүй хүмүүс чинь шууд гарчны тоглоомд 16 нол мэдээ тэр Японы том дээш хөгжсөн багийн доор хагас мэрэгчлийн юм сонирхчийн багийн хүмүүсийн тоглолхоор чинь бид нар хож байгаа. Хэрвээ бид хоёр дахь эхлээд Гонконг дараа нь Тайвань дараа нь Японд тоглосон бид нар 10 хэд гарахгүй. Тэгэл тэрэнд бид нар зориулал тактик барьчихлаа. Тэгээ тийм бодол тийм алдаанууд байсан. Тэгээ хүмүүс тэмцээ бас клубийнх нь яг өөрөө яг дотор нь байсан болохоор клубийнх нь хүмүүс сүүлийн хүүхдүүд тэгээ үг дааж өгч чадаагүй. Тэгээд нэг жоох ингээд дайраад өөрийнх нь төлөө ингээд мэдээж сайн тамирчинлууд тасгалжуулагч дайрж тэр хүн илүү хурцлж өөрийгөө гаргана гэж тэр хүн бодсон. Тэгээд чадаагүй. Тэгээд өөрлөн дайрсан нөгөөх нь энэ над руу өөр нөлөөсөн гэж ярьсан. Тэгээд нөлөөсөн биш би нөгөө нэг европчд пүү гэд хараагаад ингээд доош хараагаад үгүй хэлдэг. Тийм үг тэгээд өөрлөн хараасан чинь өөрлөн хараасан гэж мөр. Тэгээд би бүр хамт ингээд бүр байнгын цаг дутсан байсан мөртлөө өөрлөн хараасан гэж би гайхав. Тэгээд сэтгүүл дээр хөтлөгдсөн сонин дээр намайг бүр байхгүй юм шиг энэ хүн ингэж ажиллаад би тэр буудалд тавьчихсан юм шиг юм ирсэн. Хажууд нь баг энэ хүн тамирчинтайгаа тасгалжуулагч тамирчинтайгаа ярьж байхад би хажууд нь зогсоод ингэ тайлбарж өгч байгаа чинь ингэж байгаа маа чамаа ийм үсээд байгаа чамаас гэдэг. Тийм тэгж бүр тайлбарж өгч байхад намайг бүр огт байгаагүй маар битсэн байна. Би тэрэн дээр ч хариу үйл үзүүлэхэд хайсан дээр сэтгүүл сонин дээр.
Нэг асуулт асуусан л да. Одоо ингээд хүүхдүүд манайх ер нь монголчууд гэдэг чинь өсвөр насндаа бүх спортын төрлөөр амжилт үзүүлээд байдаг. Оюун ухаан, тэр биеийн хүчний спорт төр. Тэгээ яг насанд хүрэхэд очиод болоод ирэхээр бид нар насанд хүрэхдээ дэлхийн аварга шалгарах тэмцээнээс ер нь л хорхон медаль авдаг штеп. Энэ юу вэ гэхээр одоо өсвөр насанд яг авиасаар яваад насанд хүрээд ирэхээр чадвараараа тулд болох гэдэг. Тэр хооронд нэг зүйл алдагдаад байна да. Тэр алдаа дутагдлыг ер нь цаашдаа яаж нөхөх вэ? За байнгын бэлтгэл ойлгомжтой. Байнгын бэлтгэлийг байлгахын тулд юу хийх ёстой вэ? Хэрвээ чи одоо тодорхой хэмжээний альбом тушаалтай хүн байсан бол би яг тэр хариуцсан альбом тушаалтай байсан бол тэр тамирчин үнэхээр авиаст гэдэг бид нар мэдээд медаль авлаа. Тийм бол тэрийг хөгжүүлэхэд бол дахиад гаднаас ч юм уу арай тэр юу гэх юм тэр хүнийг хөгжүүлэхэд бол юундар дутуу байна гэдэг дээр их ажиллана гэж боддог. Хүүхдүүдтэй ажиллахаар нөгөө нэг хар энергиэс жоохон хол юм сайн энерги тэтгэх олон авдаг гэх юм. Тэгээ ерөнхийдөө хүүхдүүд чи хөлн бүг тоглоод сайжирж байгаа нь айгүй илч шууд мэддэгдэг болохоор ажиллахад айгүй урамтай байдаг. Тэгээд хэрвээ дээшээ гарчглаар тэр хүн хөгжиж байгааг нь мэддэгдэхгүй шээ. Тэр дунд ингээд явхаар зөндөө асуудал байгаа даа. Гэр бүл тэгээд мэдээж тэр хүний шилжилтийн нас тэгээд найз хүмүүстэй болох цаг хугацаа алдах, сургуульд явах мэдээж өөрөө сурмаар байдаг. Ингээд бүх юмдаа ингээд тал талд иш болохоор тэр болго ингээд сариндаг болов. Тэр болгоныг л яг зохицуулаад зохицуулахт нь ч юм уу тусалж өгөх байх болдог. Тэгээд цагийн менежмент гэдэг юм аа айгүй манайхан ер нь буруу хийдэг. Цаг дими цаг айгүй хөрдөг. Унтах цагийг унтах цагт нь унтахгүй ч юм уу унтахгүй цагаа хэтрүүлдэг ч юм уу хичээлд явах гадуур явах тийм цагууд их. Яг бол манайх ч хот ч жижигэн шүү дээ. Нэг тэр аз аюу муу шингээд хол яваад байхгүй учраас цагийн зохицуултыг манайх зөв хийж чадах юм бол бүх цагт боломж их гардаг гэж боддог. Хэллээ шүү дээ. Өсвөрийн тамирчид найз охинтой болоод сургууль соёлд ороод ингээд амжилтанд залгардаг гэдэг. Чөөрө гэр бүлтэй өнөө явд гэр бүлтэй ер нь хэр цаг зав зарцуулж спорттой ер нь цаг зав яаж зарцуул зориулт юм бэ? Тийм яг би чинь гэр бүл төлөвлөлтөө сүулт зохиосолтой. Эхнэр аваад хоёр ч хүүхэдтэй олчлаа. Одоо тэгэл өшөө одоо хүний сайхан амьдралаар амьдрах хэрэгтэй. Одоо хүл өмг нь бас хэцүү шүү дээ. Цаг нараггүй, өдөр чин гадаа. Тэгэл одоо эрүүл мэндээ сахаулаад янз янз одоо асуудал гарна. Тийм болохоор цаг завд ер нь их гарах жоо өөртөө тийм цаг зав өрн байгаа. Эхлээс учраас ажилдаа мөн хөлн бүх зөрөл чадчихсан. Тэгээд одоо гэр бүлтэй болоод ирсэн чинь бас нэг асуудал гарч ирж байна. Тэгээд тэр лугаа цаг зарцуул чадахгүй мэдээж их нар маань гомдлон хүүхдүүдтэй цаг гаргаач яа бид нар дөрүүлээ ч юм уу салхинд гараад байгаа юм дий тэгээд хагсаа мөцөд болгон тэмцээнд болохоор ерөөсө боломж гардаг. Тэгээд амралтын өдөр бүр зориудаар ч юм уу ажлын өдрүүдэд зориудаар тэгж бүр цаг гаргаж явдаг ч юм уу гэж явах юмса гэж хүсдэг. Тэгээд уучлаарай чаддгүй шүү. Одоо ихнээс уучлаарай чи. Сүүлийн нэг асуулт байна. Монгол яг одоо эдийн засгийн хямрлаг ял амтаа болгоно л ярьж байна. Тэгээд тэрний юу гэхээр бүх салбарт нөлөөлж байна. Ялангуяа спортын салбарт их хүн дээр тусаад ахшгүй миний ядгаж байгаа спонсор байгууллагууд маань 2-3 жил дараалж явж байгаа. Энэ жил орч чадахгүй олон багууд байна. Мэргэжлийн багуудаас хөлбөмбөгийн бүгд төр нь эн хэрхэн нөлөөлж байгаа яг дотор нөгөө нэ. Манайх би яг өөрийнхөө үзсэн гэж клуб дээр л яриа л да. Манайхыг одоо клуб дээр ихлээр яг нэг асуудал ч юм бол нэлээд байгаа. Тэгээ бид нэг нөгөө нэг одоо хүүхдүүд хөгжөд хүмүүс танигдаад ирсэн. Маркетинг эдлийн асуудал ерөөсөй байха болцсон. Бодлогоор мөнгө олох ч юм яа. Тийм дэр бид нар одоо бодож эхэлж байгаа бодож байгаа. Тэгээ яах вэ? Бид нар л санаа оноо хэлсэн л дээ. Одоо яриад ингээд болно шүү дээ. Хүүхдийн клуб юм чинь хүүхдийн брэндтэй ч юм ажиллаад заавал бэлэн мөнгө авахгүйгээр хувц хэрэглэр хангуулдаг ч юм уу тиймэрхүү байдлаар та нар үзээч ээ гэж уух ус юм ч юм уу бэлтгэл дээр уух ус юм даалгадаг ч юм уу жуус юм юм насан туршид мэдээж арх би ундаа гэж хашаад ийшээ яваад гэхдээ арай ундаа болох гэж байсан зөвлөгөө өгсөн. Үнтэйг одоодгоо цаад шийдэн дээ. Гард магна гэдэг хуу хүний цааш тийм зорилго юу бахав? Хитийн зорилго тийн зориг тэгээд яг өөртөө наа гэсэн бол надад бодсон бол байдаггүй. Яг байхтай бол машинтай бол гэсэн бол байхгүй. Хөл өмгийн хүүхдүүдэд таниулж тэрнгээр нь боловсрал болгоод тэрнгээр амжирддаг болоосоо гэсэн би мөрөөдөлтэй юм. Миний мөрөөдөл юм уу? Мэдээч тэгээд цаашаа хөгжих, шигшээ багийн засгалжуулагч болох. Хөл өмгтөө, Монголын хөл өмгтөө өөрийнхөө чадахч нэгээр хөрөнгө оруулахыг л хүсдэг те. Тэр мөрөөдлийг л нийлүүлэх юм бол гэж байна.
За баярлалаа нэвтрүүлгийн маань урилгыг хүлээж авч нэлээ цаг зав зарцуулсанд. Нэвтрүүлэг маань зөвхөн студид болоод өнгөрдгөө бас өөр юм биеэр мэдэрсэн баг тэ. Тэгээд цаашдын спорт өндөр амжилт хүсье. Бас зорж байгаа зорилго өөрөө тэр нөх хүүхдүүдээс авах мэдрэмжээ олон мөлөөх баяжуулаад олон мөлөөх амжилтанд хүрээрэй гэж хүсэн ярэ. Баярлалаа. Нэвтрүүлэгтээ урилж оруулсан ялалт ток шоу гээд ганц камерын өмнө байгаа хүмүүс гадна нэг зөндөө хүмүүс ажилддаг юм байлээ. Тэр хүмүүстэй ч хамт тэгээд энэ баярлалаа гэж хэлээ. Баярлалаа гэж хэлье.